Олон олон жилийн сар шинийн баярт зориулсан үндэсний бөхийн барилдаан маань 1 сарын 31, 2 сарын 1-нд одоо Швейцар улсын Женев хотноо 3 дахь удаагаа зохион байгуулагдлаа. Энэ зохион байгуулагдаж байгаа арга хэмжээнд маань одоо нийт 32 бөх, хоёр насны ангиллаар хүүхдийн барилдаан, эмэгтэйчүүдийн гар барилдаан, нэмэх 45-аас дээш насны ахмад бөхчүүдийн барилдаан гэсэн ийм ангиллаар амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. За, энэ тэмцээний маань барилдааны маань онцлог нь одоо Монгол улсаас Монголын үндэсний бөхийн холбооноос тэргүүн тайлбарлагч Батнасан, зүүнний магнан засвалуудын ахлах засвал Сэргэлэн Бадрах, Цоллоот засвал ахлах засвал одоо Пүрэв нар маань ирж бид нарт дэмжлэг үзүүлж барилдаан маань сонирхолтой болж өндөрлөлөө.